За, эмч нарын цалинг нэмэхгүй юм байна. Багш нарын цалинг нэмэхгүй юм байна. Дэтгэврийнхний дэтгэврийг бас нэмэхгүй юм байна. 6% нь бол амандчгүй, хамардчгүй хуулиараа явах юм байна. Энийг засгийн газар сайд нар хангалттай хэллээ. Мэдээж сайд нар ингэж хэлэхдээ баяр хөөртэй байгаагүй байх гэж би бодож байна. Тэгэхээр одоо яах юм тэгээд гүйцэтгэх засаглал засгийн газар ажиллах ёстой шүү дээ. Та нар их хурлд ажлаа тайлгнадаг байгууллага засгийн газар төсөө батлагтай энийг бодож олох ёстой, хэрвээ мөнгө байхгүй бол та нар олох ёстой. Тэгэхгүй их хурлын гишүүдэд авчирч хаячаад чаддсан бол та нар өөрсдөө нэмэхгүй юу, хаанаас мөнгө олох, хаанч мөнгө байхгүй гэдэг юм бол энэ төсвийг бас улсын хурал буцааж болно. Бүрэн эрхийн асуудлаа. Арчилсан намын бүлгийн зүгээс энэ асуудлыг бас тавьсан байгаа. Монгол ардын нам өөрсдөө засгаа огцруулсан. Өөрсдөө дахиад байгуулсан. Бид оролцоогүй. Та нар өөрсдөө энэ ажлаа хийх ёстой. Чадахгүй бол улсын төсвийг буцааж болно. Эмч нарынхаа, багш нарынхаа, дэтгэврийн настангуудынхаа дэтгэвэр цалинг нэмж чаддаггүй ийм засгийн газар, ийм их хурал байгаад бид нар өнөөдөр Монголын төрийг барьж тоглоод энд бие биенийхээ цагийг өрөөд өглөөнөөс хойш хоорондоо юм яриад байгаа ямар ч хэрэггүй л дээ. Тэгэхээр төсвийг буцааж болно. Төсөө хэрэв бид нар тогтсон хугацаанд, хуулийн хугацаанд баталж чадахгүй бол улсын хурал тарж болно. Бүр сайхан тарж болно. Ийм чадамжгүй төр, ийм сэтгэлгүй ажил хийж чадахгүй байгаад ер нь яах вэ? Тэгээ Монголын ард түмэн шууд хэлчихье. Багш нараа цалингийн чинь нэмж чадахгүй юм байна. Эмч нараа цалингийн чинь нэмж чадахгүй юм байна. Ахмад наснуудаа дэтгэврийг чинь нэмж чадахгүй юм байна. Энэ ажлыг хийж чадаагүй засгийн газарт төсвийг буцаах хэрэгтэй. Төсөө баталж чадахгүй улсын хурал тархал хэрэгтэй. Шинээр байгуулагдъя. Тоглоомын дүрмээ шинжилье. Энэ дээр арчилсан нам шийдвэрээ ер нь гаргаж байгаа бид өчигдөр мэдээлэл хийсэн байгаа. Тэгэхээр одоо хариуцлагаа үрдээ олонх Монгол ардын нам хариуцлагаа үр ажиллаа хий. Бид сайн сөрөг хүчин бай.